Hey yo, юу вэ? Цаан тийж байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр маш олон хүний асуусан. Тэгээд Minecraft-а эргээрэлт хийж, Minecraft-а хамшлиг хийх гэж байна. Тэгээд хэд хоног Minecraft-а тоглоагүй бас жоон төсөөрсөн байна. За тэгээд ерөнхийдөө бол Minecraft-ыг оруулна гэж явсаар агаад бас оруулаагүй нэлээд удцсан байна. За ямар ч гэсэн өнөөдөр хэдүүлээ Minecraft-ийн энэ бичлэгийг маш сонирхолтой бол нэгтгэж байна. Өчн хэдүүлээ Wither Boss-тай тулт холно. Йоп, за тэгэхээр мэдээж манай хоёр дүү манай одоо туслахаар орж ирсэн байна. За тэгээд бид нэр Wither Boss-ыг босгоход юу хэрэгтэй гэдгийг бүгдийг нь олж судлаад, бүгдийг нь олоод ирээ бэлдсэн. А одоо бид нар бол дайн тулаанд орох chest маань нөө. Айнэн. За тэгэхээр энэ ерөнхийдөө бол одоо өнөөдрийн бичлэгний гол хэрэглэгдэх зүйлсөд гэсүг. Тэгэд энэ Soul Sand-ыг болохоор зүгээр тамаас ороод авцсан. Энэ бол хаасаг байсан. Харин энийг олох гэж жинхэнэ нэлээм болсон доо. Тэгэд энийг шууд үнэн хэлээ яг нэгийг олоод хоёр дахь гурав дахьыг олохгүй зөндөө явж явж байгаа. Тэгээ шууд нэг нь олчоод нөгөө хоёрыг нь болохоор шууд greedy wise гаргаад ирцэн. За тэгээ бус нь бол бүгд тэрэ бид нар өөрсдөө гараараа хийсэн юмнууд байгаа. Тэгээд энэ дундаас Greedy Wars юм гэх юм бол энэ угаасаа юм бүр үнэхээр алдахгүйсэн бид нар бараг л 30 40 зөндөө галсан гэсэн ч ерөөсөө тэр дундаас нэг юм унсан. Тэгээд амар сайд байсан. Тэгээд бичлэг маань жоохон оройдох гээд байсан болохоор ялцчихгүй нэг гаргаад ирсэн. За тэгээд Unikito бол тиймэрхүү байна. Эдрийг ашиглаад Wither Boss гэж том боссыг устгах болно. Тэгээд ерөнхийдөө бол тултж байгаа бичлэгнүүдийг ер нь нэг үзээгүй бас өөртөө спойлмарк байсан. Тэгээд ямар ч гэсэн яг ямар хуу тулаан ямар ч гэсэн нэг юу ном сумаар үзэх юм шиг үлээ дэшиг нэг зүйл юм шиг үлээ. Тэгээд ямар ч гэсэн гэрийнхаа энэ ойр орчимд бол үзэлцэхгүй. Ойр орчим бүр сүйтгээд байхгүй болгох юм билий. За тийм болохоор ерөнхийдөө би хэрэгтэй юмнуудаа энд одоо ингээ өөртөө байгаа Diamond итрэга бүгдийн за эднэр ч яг за энэ сул chest байна уу итрэга бүгдийн үлдээгээд за энэ ч байж ах та яг энэ за ингээд энэ seed ч яг манад бол seed үзэндөө байгаа chest дээр нэг сайхан ангилахгүй бол за ингээд болж байгаа юм. За тэгээд бид нар өөрсдөө олсон enchanting бүх номнуудаа тэгээд бүх юунд ашиглаад ерөнхийдөө бол enchant-ууд хийгээд явцсан байгаа. За тэгээд юмнууд авчидаа манайхаа. Тэгээд хол очиж байлнаа хэвлээ. За сумыг бас хангалаа. Хоёроо сумаа хангалттай аваарай. Тэгээд нэг юу авчий, shield авчин. Тэгээд энийг авч. Энэ enchant fortune хоёр штэ. Fortune хоёроо үлдчихэж байгаа манайхаа. Unbreaking хоёроо аваад. За тэгээд Gold Apple-аас 16 байна гэхээр чинь 3-аа 5. За би 5-ыг авчихъя. За тэгээд 16-ыг авчихъя. За надад 2 дундуур нь 2 хуваагаад Gold Apple авчихъя. Тэгээд Gold Apple-аар нэг чант хийж чадсангүй. Зяк ингээл үс чаранда ямар ч гэсэн хувцалт маань бэлэн. Ох, үлсэглэм хаал аваагүй. Эс надад хоёрхан мах хөтлөө юм та нар. Аа, ороо, окей. Ингээд цайр нь бол хоол та энийг ч авчих. Илүүд. Заг, явах уу залууч удаа. Билэн үү? Ав, за хэрэгтэй юм авцаа авцаа явцгаая. Яа, энэ шивхэн тодан болно да. Иште бол нэг хөөрчлөлт өдрөл бид нэг гаргаагүй ер нь хэвэн дэ замаахан явцгаа морь энэ төрөө орхич юу айгуул очиод үхсэн. За тэгээд ин гэрте гэдэл амьд мэд ирдэг байгаа да. Зяг гэдэл гэрээсээ бүр холдно бүр тийм нэг гой задгай газар очиж байгаа л үзье. За тэгээ би үрднэх бичлэл би Minecraft юмчлэр хэлсэн санааг болсон. Ингээ тэрнээр ер нь ихэнх хүмүүс Wither Boss-ыг устгараа, Wither Boss-тай тулдараа гэсэн болохоор
үзэгчдийн хүсэл дээр нэг олон судангийн олон кино гарах гэж байгаа юм шиг юм л. Үзэгчдийн хүсэл дээр та нар бас юу ядчих чам. Үзэгчдийн хүсэл дээр Twitter постд тултгаарсан. Тэгээд ямар ч ихсэн ёо энэ морь хайхгүй явж байгаа хэрэгтэй энэ моринууд бүр гарч ирдэг юм хэрэгтэй зүгээр ингээд ийшээ дими тенсэж хийх гараад итгэчих чам. За энэ сайхан талбайд үзэлцэх үү дээ. А гэр орчин олчин би мэдэж байна. За. За ямар ч гэсэн эхлээд бэлдээд энийг бол яаж хийх нь болоод сурцсан. Яаж яахт орой оллоо манайхаа бэж юу яа хэдэл өглөө болохыг хүлээ. Орой тэгээд энийгаа яайдаг гэж их бас юм зомби момби тоочоо алах. За тэгэхээр өглөө хэдүүлээ олцгаа. Йоп. За. Одоо би энийг энд тавьсаар ерөнхийдөө бид босс маань амлах болно. За ямар ч гэсэн юмудаа жоохон бэлдээт яа. Энэ сумнуудаа ингэж акшн тавиад. Ингээд а шилд милтэ бас барьчи. Гэт бас юмнуудаар хамгаалт хийж магадгүй. Хөө муу манай хоёр бол хөөхөн бас өөртөө ковер хийгээд авч байна гэсэн зур. Наа чи нэг дэлбэрэлтэн тэгэл байхгүй болно шүү дээ. Үстэй тоор ингэж нуухчаа би ганцаар энэ чи амьдлах юм уу? Зак бэлэн манахаа уйтер босдод тултах цаг ирдээ. Яа 3 эсрэг 1 барчих байлгүй дээ. Хожигдож байгаа болох юм болов. Тавла. Яа борхон бодлаа мэн гэж. Яа why юм цагаа юм бэ? Йоо за гараад ирсэн шүү. Энтэй сэлмэг тултна гэж би бодсон боловч сэлмэр тултахгүй байна. Манайха дамеж өгөөд байгаарэ. Гурал одоо хүний тоогоо гаргаан заяа. Тэгээд гурал ингээд хол хол очиж байгаа тал талаас нь байл. Тэгвэл нэг талд гурлаа байгаад байгаа бол амархан дамеж аавна. Альвэ манайха гой шүү явж чиш болж шүү. Амин багсаж шүү. Я над дээр why you над руу ирэх? Why you над руу буудах? Болчи. Энд дотор ингэ сууч. Манай хоёр алдцаараа юм уу гэх тээ. Йоо, чи ямар олон толготой юм бэ? Ээ, манай нэг. За гэс респаун дат юм аа ягара. Юм олж аваарэ. Хүш хайч ба. Зоноос нь гарчлаа шүү. Эмэн алах гэж байна гайхлаа шүү. Хөөе, наач өрөөд өгшөө. Э я why чамаг нөө онох аа. За за бали болчи. Оо, миний дээр ирсэн шүү. Хүшээ why нөө онох чамаг. Йоо, би ямар адтай энд нь онохгүй коверлаад. Яалч нэг говийн тус байна та гэсэн чи алуул та. Ой, энэ холоосоо тудлаа байна. Шал тими амиа алдаад. Ой, маш хүрээтэр суга. Суга гэж тоглосон юм аа би суга гэж чамаг юусоо тудлааг ээ. Үчиг яагаад тингэр нэг гэлтэ болоод нэг бүүдгэр болоод байна. О, манай өнө ковер моор гэнэ. Аа, нөө. Чи битээ холдоод битрээс айгаад байгаа юм уу? Итик оо энэ оногдгүй яа е би амар азтай байсан оногдхгүй байх юм ээ мана нэг чад чи одоо хайш юм бичи яа за болчи болохгүй тоглосон алан чам за болчи хөшөө Найрамдахгүй чамтай. Аа ядархаа. Эцэг манаха. Миний сум ямар хариуг юм бэ? За эцэг манаха амин 70 та. 2000 years later.
альвэ чамаа чи ягаад намайг онохгүй байгаа юм бэ? Чамд онохгүй үзмэр санагдлаа гэж чи бүр. Ее. Чи дэлбрээд өгчлээ шүү дээ. Хүүшээ энэ чи оногдоо чи what the fuck. Оо. Яа оногцоо. За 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 би өөрөө оногчлаа. За боли. За болчи. За боли. Тогож явах гэж байна ямар сүртэй. Яа өглөө өглөө. За гол дайрсан гэдэж та. Энэ гол юу л амар хэрэгтэй ковер байна энэ ковер. Кхшо. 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 Гоуин тус байна уу байхгүй байхгүй байна. Чи ядж хат хайрын сум хамаг сум өрүүлээд тах юм даа дурак чи. Болчо, болчи, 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 болчи. Хатганаас наа чи юугаа гаргаад байгаа юм шиг. Энэ үг би энэ сэлмээр л яа яа. Оо юу вэ яач ва? Аа энэ энэгээр бүтэхгүй юм байна. Мэдхгүй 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 наадхаас наадхаа надаас холдоод би яг үхлээ. За тоглосон шүү дээ өгшөө тоглосон шүү дээ. Одоо ч хамтаа уучраа олчих л та хөшөө. Эй. Одоо ч хамтаа уучраа олчих л та хөшөө. Эй. Ирсэн би ирсэн миний айтем тавар. Миний айтем, миний айтем. Аа. За бооч үг идөө хөтөлөө боли дөө. Зүгээр л дуугаа гэрээ яагаад явж авах хэвээр байсан бэ? Аа. Яа яа яа. Йоо бүр. Би ном сум авсан уу? Йоо азар ном сум авчих. Йоо энэ юу вэ ядчих. Үшээ тайван хөгшөө. Миний хөгшөө одоо тайван. Оо над Хатман, Хатман. Йой. Бөлчи, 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 хөшөө, бөлчи, ямаа эмэл юм. Йой. За, телепортлогдоод ирсэн, би ирсэн гэсэн чи миний юм байдгүй. Йоо. Хүүшээ тал юм аваа яста. За, жижи. Ёо. Миний өгсөн одоо болоо, миний өгсөн заа ёо. Чи одоо бол өгсөн. Юуш энэ маань барахх нь ойлгүй чамтай зүгээр улаан гараараа үдчихий л та. Энэ уулан газартайгаа амар ойрхон байгаадах юм ядчихад мем. Where is my сэлэм? Where is my сэлэм? Яа, боли л тогч. Болч. Боли. Эй. Ой, ю. Эс сэлмэрэ додмоор байна. Даанч миний сэлэм олддгүй. Миний ном сум сэлэм where is me? Йо. It was at this moment that he knew. He fucked up. Йо. Йо. Ячо. 2 hours later. Чингүнэ сэлэм аав, сэлэм аав, сэлэм аав. Чам зилхи сэлэм байна уу? Сэлэм аяж би сэлэм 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 гүгшөө сэлэм. Эцэг чам. Наш хүрэл рүү. Үдчи ир хүн шиг ир хүн шиг үдчи. Ир хүн шиг үдчихээ, ир хүн шиг үдчихээ. Ир хүн шиг үдчихээ. Яаж вэ тэр? Ир хүн шиг үдснэ ээ. Аа, чинчаа. Йоо. Маха амар ойрхон байш шүү. Одоо наа чи бараг л хүлээ. Шууд сэлмээ барай л тайрч манаха. Сэлмээ барай л тайрч. Алнаа ч хоо. Одоо чамаас аа, ээ хүүди. Йоо, энэ орчин тойрны чи яаж юм бэ? Маа, маа. Ма Майнкрафт хийчих чи яа цаа бэ? Тэ
үглээ. Би ч гэсэн үглээ. За, ингээд одоо сэлэмнийхээ ирэлт буцаад гарна да. Сэлэмнийхээ ирэлт. Йоо йоо йоо. Guys, сэлэм байна уу? Сэлэм. Чингэн агаад сэлэм өгч. Йоо, би үглээ. Йоо, төрөл шууд өгч шít бурхан боддаа минь. Эдвэ, хамаа гална, одоо л ална, одоо л ална. Ух, ее, жич эдо гиги. Эдо гиги. Би өөр өглөө. Ой, хөөх юм та. За, энэ нөгөө нэг ундаг алдартай ээж хэддэг юм гэсэн үү? Яй. Юу юм сая? Оногцнаа чинь. Ядчих дөрөө болчихмоо. Nether Star гинэ. За, манайхаа Nether Star яад гэлээ. Энийг яаж? За, за энэ хавас хөдөллөө нөгөө нэг байлтааны зэвсгэнд үлдсэн хэд юм аа түүгээ хөдөллөө харий тэгээд. Оо, энийг балаа ногоо юм ирсдэхөө томор. Одоо чамуу момуугаас айхгүй чиний боссын босс чи ялцсан. Оо, энэ бүр газар доошо бүр юу ороо вэ? Оо, манай нэг бүр хамгийн молцсон юм шиг баг. Би бүр нөгөө юу муугаад, хувц муцаа чадлагаа татсан. Тайцчихсан бөө. Нэг газар уулын байх л ёстой. Йоо, гэрээга тэнд хэдүүлээ зодтолцсон бол эдэ гиги. Тэник, тэник аац. Ната аавал нь юу байсан юм шиг. Энэ сэлэм чи юу вэ? Бид нар бас зүгээр тоглож явж байгаад нэг юу олсон билүү? Бинчант бүк ол тэрүүгээр энэ чан. Эндэр. За, одоо ихтэй хэдүүл ингээ Wither Boss-ыг ялсан. А дараагийнх нь маань юм уу? Аллаа ч юм. Үхэж. Йоо, энэ сэлэм бүр арай л next level юм аа. Йоо, ямар гоё. Ээ, манайхгүй Enderman дадлаж багцсан шээ нэ. За, ямар ч гэсэн энэ бол амар бидний хувьд бол маш хамгийн үнэтэй сэлэм нь. Тэгээд тэр номын хаанаас оллоо да бас нэг олсон юм а. Бичлэн дээр гарлуу. Бичлэн дээр оллоо, бичлэн дээр биш бат оллоо. Ямар ч гэсэн энчант олсон. Тэгээд Where is my items, brothers? Дахиад нэмэх. Анцгой ширхэг мах байдаг нацгүй. Би түүхий мах хитцсэн биш дурак гэж. Тэгээд саяныхаа бүх айтмыг алдчихад ерөөсөө ганц энэ одыг л бид нар олж авлаа. Тэгээд түрүүний бүх айтам тэг энэ газар нутгаараа Я гэрээсээ тэнд хэдүүлээ нацлцсан бол дуус дуус. За за гэрлүүгээ очий доо. A few moments later. Зак бид нар гэрээ гэртэ хүрээд ирлээ. Тэгээ та нар намайг гэрээсээ яг ямархуу байдлаар гарсныг санаж байгаах 30 левел нь дүүрсэн. Энүүгээр нэл юунуудтай боо тэгээ сумтайгаа тэгээ гой гомтой гарсан боловч ерөөсөө л нэг сэлэмтэй гэдэг нь миний хамгийн хайртай сэлэмүүд нэг тэгээ им Nether Star гэдэг юмтай орж ирлээ. Тэгээ Nether Star-аа би ийш нь хийчээ. Тэгээ өмсгөлж байхгүй ямар ч гэсэн энийгээ орхисон бүр бол тээ. Нүцгэн шахаа болоод ирсэн байна. За тэгээ ямар ч гэсэн Wither Boss-ыг алдчих чадлаа. Бүү бас ширүүхэн тулаан байна шүү. Би тэгээд юу яасан? Бичлэгэнд яг би гол тулж байгаа хэсгүүдээ оруулах байх гэсэн сайн болоод яг бичлэгнээс хасагдсан хэсгүүд бас байж магадгүй. Учир нь би ерөөсөө ингээл хичээл сэрэл тэгэл ингээд телепортлж очингуудаа юм олохгүй эсрэгээд амар хөксөн. Тэндээ бараг л худалч 20 минут 30 минут бид бараг тэгж хөксөн байх. Тэгээд ямар ч юм тэр илүү зэгсгүүдээ хасаад яг хамгийн гоё тулаан болж байгаа экшн тагсгүүдийг түүгээд оруулах болно. Тэгээд ямар ч ч гэсэн хэдүүлээ дараагийн одоо хэдүүлгийн дараагийн цогцол бол Ender Dragon.
Ender Dragon-тай уулзах болно. Тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн бичлэгийг энд хүрээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэгүүд рүү уулзцгаая. Түр баяртай. Тэгээд хэрвээ та нар манай channel дөнгөж шинээр яг одоо шинээр орж ирсэн бол subscribe төвчийг дараад хажуу талынхаа хонхыг дарснаар миний бичлэг цаг алдах үед notification хэлбэрээр хүрэх очих болно. За тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэгүүд рүү уулзцгаая. Түр баяртай. Peace out. TJ байлаа.